А Барлуулагч цэвүүд дээр хамсдал үүссэн байна гэжсэн үнтэй холбоотойгоор. Үүшгүй. Ер нь нөөц хэрэг. Одоо бол дулаарцсан учраас бол харин илүүдэлтэй байгаа юм биш. Нөөц хэрэг. Хамгийн хүнд үе бол 12 сарын 20-оос тэг 1 сарын эхний 10 хоног хүртэл жоохон хүнд байсан. Зарим цэвүүд дээр бол шинэдээ дуусчихсан. Одоо бол илүүдэлтэй байна. Барьцлтуулагчийн нөөц нь одоо хэрэг байгаа юм. Нөөц нь бол 10 хоногийн нөөц байгаа. Гэхдээ энэ нэг хүндрэл биш ээ. Энийг юугаар шаарлаж болдог? Гур жаарч орлуулж болно, барьцлтуулж үүч хахаж болно. Тийм учраас энэ бол нэг айхтар хүндрэлтэй асуудал биш. Энэ ямар хэмжээтэй экспорт хийв ямар хэмжээтэй гэдэг нь. Өдөрт бол нэг бараг нэг одоо 5 тонн орчим их хэрэглэдэг гэж ойлгож байна шүү. Юугаар орлуулж болох юм бол тэгвэл энийг орлуулахгүй зардлын борлуулах боломжтой гэсэн үг. Гурилаар хийхэр чи одоо жишээлбэл цементэр хийж болно л доо. Асуудалгүй. Зүгээр яг нэгэн залбын усны нэгэн батлуулсан технологи байгаа учраас тэрнийхээ хүрээнд бид тэгээд байгаа байхгүй. Барьцлалгүй шийдэж болно. Тэгэхээр одоо орлоос татаж авах гэсэн үг. А? Орсоос татаж авах гэсэн үг. Орсоос авч болно. Тим барьцлуулагч бол хаасайгүй л байгаа л да. Барьцлуулагчийн импорт нь бүр зогссон юм уу? Зогсоогүй, орж ирж байгаа. Баг хэмжээгээр л орж ирж байгаа. Тэгвэл тэр нэг сүртэй асуудал биш ээ. Би танаа хэлээ цементээр ч орлуулж болно. Тэнд юроос асуудал байхгүй. Барьцлууд өөч хахаж болно. Аа. Засгийн хурлдаан дээр одоо яг өгч байгаа асуудал дээр мэдээлэл байна. Аа, энэ талаар бол мэдээлэл байхгүй. Одоо бид тэр станцын өргөтгөлийн талаар нэг танилцуулах юм. Тэгэл өргөтгөл. Засгийн газрын хурл засгийн газрын нөр я тент өдө гэрээ хилцээ нөгөө сайжруулах асуудал дээр ярагдж байгаа шүү дээ. Я тент ойтлогоо. Тэгээ тэрэн дээр нөгөө нэг сэргээх эрчим хүчээ цахилгаан станд барих асуудлыг ярьж тэрэн дээр та танилцуулж. Тэрийг бол би одоо эрчим хүчний сайд дээр хамт бол дэмжихгүй байна. Боломжгүй. А сэргээх эрчим хүчээр одоо хангах буюу 500 мянгатын салхины станд ажилласан тохиол зөвхөн хятадын системтэй ажиллах систем байхгүй юу? Тийм учраас бол одоо нөгөө манай гачаа алдж байгаа урсгал маань багсна гэдэг ойлголт бараг байхгүй болчих واخгүй багсна. Тийм учраас бол би энийг бол дэмжихгүй. Яг л тэгвэл энэ зөвхөн хятадын системтэй ажиллах салхины станцын тухай яригдчих байна. Аа. Таны цахилгаан станцуудыг эрчим хүчний яамны дэргэд басна гарсан өөрчлөлт юу вэ? Юу гинэ? Цахилгаан станц. Тэр чинь бол одоо харилцааны асуудал шүү дээ. Хоёрдмол удирдлагатай байснаасаа болоод харилцааны хувьд нэлээд гарсан юм билээ. Ялангуяа одоо аюулгүй ажиллагааны дүрмээ мөрдөхгүй байх гэдэг чинь. Яг ингээд аваар усаа саатал гараад ирвэл таа хүн мэдж байгаа шүү дээ. За хүн бол одоо сайд нь хаана байна гэж ингээд ундаг. Гэтэл тэр үед чинь төрийн өмчөөр харилцаж ирсэн учраас аваар саатал гарахаар нь тоондоггүй. Өөр асуудал тамилгаан мамилгаан дээр нэг үгээдээд ийм л байсан байхгүй. Ашиг алдлын хувьд бол одоо үн нэмэхгүй байгаа юм чинь тэгэл алдагдталтай байна шүү дээ. Ер нь бол алдагдталтай л байгаа л да. Өнгөрсөн жил тэрний уртлын жил бол 23 төгрөгийн алдагдалтай гарсан. Сая энэ 19 оны хар бол 11-ээс дөрчсөн гүйцэтгэл бол за 11 төгрөгийн алдагдалтай. Сайд тэр цахилгаан станцыг ер нь хизээ барих юм. Одоо ер нь бол гэрээгээр бол аль хэдийн бариад эхэлсэн байх ёстой шүү, тийм үү? Нэг ойтлогоо цахилгаан станц. А тий, гэрээгээр бол ер нь эхэлж явах ёстой. Энэ хавар барилгын ажил эхлэх ёстой байсан. Харамсалтай нь бол тэхгүй байл л да. Тийм учраас одоо бид нэр Монголын консорциумуудын нэгдлэр эрчим хүчний компаниудын нэгдлэр таван толгой дээр төшөглсөн дотоодын станц барих асуудлыг асуудалж байгаа. Засгийн газар дээр гарсан ойтлогын ажлын хэсгийн асуудал ер нь хэр байгаа юм бол эхний хурлаа бол хийсэн. Эхний хурлаа хийхэд мөн бас эрчим хүчний асуудал энэ яригдсан байна. Тэгээ бид нар гол нэг дид ажлын хэсгүүдэд ажиллаулъя. Тэгээ дид ажлын хэсгүүдээр тодорхой судалгаанууд хийлгээд тэрэн дээрээ бас төшөглөөд ярий. Өөр нэг асуудал бол ер нь бас төлөөлөл төр зүйлээ сайжруулах хэрэгтэй. Ягаад гэвэл ер нь бол энэ чинь компанийн асуудал шүү дээ. Компанийн хуулиараа тэр чинь төлөөлөл төр зүйл дээрээ шийдэгдэж явах хэрэгтэй болохос биш. Юм болгон дээр засгийн газар руу ороод ирж болохгүй шүү дээ. Ганц компаниг одоо ирэх хөвч гэдэм байлж болохгүй. Тийм учраас бол тэр хөл дөрмөр компанийхаа хуулиар Монголын компани юм гадны хөрөнгө оруулалтаа тэмчээс бусад компани нэг адил төлөөлөл төр зүйл нь машин ажиллал явах хэрэгтэй. Туузын гишүүдэд одоо сайн ажиллахгүй юм ч гэдэг юм уу Монголын ашиг сонирхлыг хамгаалж чадахгүй байгаа шалтгаан ямар нэгэн хариуцлага ярьж байгаа юм бол тэр асуудлыг яаж ярьж байгаа. Ерөн зүгээр мэржлийн төвчнүүдийн хувьд тэр идэв санаачлахын хувьд сэтгэл гаргаж байгаа тал дээр ч учир зүйлтэй байна гэж үзэж байгаа учраас энэ төлөөлөл төр зүйлийн хүмүүс тодорхой шалгуур тавья гэж наадзах нь одоо хилтэй өстө ойлгомжтой тийм үү? А тэгээ нөгөө талаараа бас мэрэгжлийн тодорхой асууд нь орё. Хэдэр талаас нь хууль эрх зүйн талаас нь орё. А уул уурхай чиглэлээс нь орё гэж. Ямар шалгуур гарсан? Ямар шалгуур? Туузын гишүүдэд бас шалгахгүй шүү дээ. Ерөөс нөгөө нэг шалгуур тавина тэгэл шалгуур тавиал сонгон шалгуур зарлаад тэгэл тэнд өрсөлдөж орж ирж байгаа усад дундаас
хамгийн сайн үнэлгээ авсан сонгуул явна шүү дээ. Энэ жил сайжруулсан төршний нэмэлт үйлдвэр барих ажил дамжиж хэрэгтэй. Нэм чадвар сайжруулсан төршний үйлдвэр барих ажил нэмж хэрэгтэй. Сайжруулсан төршний асуудлаар бас явж герман технологи судлаад ирлээ. Тэгэхээр бол энэ сайжруулсан төршийг бол ер нь маш олон одоо арга хэлбэр хийж болд юм байна. Тийм учраас бид нар бол энэ одоо хамгийн өндөр технологиор хийх тэр сонголтыг л одоо хийнэ гэж ингэж бодож байгаа. Тэр энэ жил бид баг нуурын үрсэн дээр шийх боломж ус байгаа юм байлээ. Тэг ер нь бол бид нар тодорхой гадны өндөр технологиг нэвтрүүлэх, сууршуулах ийм судалгааны ажлуудыг хийж байгаа. Тэг удахгүй бол шийдлээ гаргаад тэгээд дараагийнхаа үйлдвэр байна. Тэр нь бол илүү өндөр технологи юм байна. Илүү баг нүүрс өчлөлийн хий ялгаруулдаг байна. Агарын бохирдлыг 70% өртөр бууруулах боломжтой гэж байна. Манд болохоор улааны станц юм.